Сайн байцгаана уу, өнөөдрийнхөө бичлэгээ хэдүүлээ 600 sub-ынхаа special хийх болно. Тэгээд энэ би байна. This guy. Тэгээд та нар миний царайг харахгүй байгаа. Би одоо хэдэн sub-аас хийх вэ? За, мэдэхгүй, нэг бас тэгээ болох байх уу замдаа тэгээ болно штэ. Sub ихсэх тусам би ингээд царай гаруулнаа. Тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ юу хийх вэ гэхлээр одоо 600 sub хийхийнхээ төлөө юу юу хийснээ ярилцах болно. Жог уйдахтай ч магадгүй. За, тэгээ бичлэгэндээ орцгооё. Эндээс эхэлж байгаа юм тань сагс тоглолт суугууд гээд. Тэгээ энэ маань болохоор private байгаа. Би яагаад гэвэл бүр жоохон байхдаа найзуудтайгаа нэг хамт сагс тоглож байгаа нэг гэрийн юм дээр сагс тоглож байгаа юм аа хийсэн. Жишээлбэл саяны өмнөх бичлэгэн дээр хэрвээ та нар санаж байвал эсвэл ухраагаад харахгүй юу? Энэ сагсны шид байгаа. Тэгээ бүр жоохон байхдаа 2 жилийн өмнө тоглолт байсан байна. Энэ болохоор компьютер дээр байна. Компьютер дээр бичээд оруулж исэн байна. Яа. Энэ компьютер нөгөө аймар суга байхгүй. Тэгээд бичлэг хийхээ больсон. Би саяхан tab авч ирсэн. Ээж маань авч ирсэн. Ээждээ баярлалаа. <laughs> За. За, тэр чи яах вэ? За, тэгээд ер нь бол би ч бас өөр бичлэг хийдэг байсан. Нараа влог мэнгөө тоглодог байсан. За, ер нь яг хийж эхэлсэн бол энэ байгаа байхгүй юу? Нөгөө нэг манай нэг дүү байдаг. Тэгээд тэр ингээд тоглож эхэлсэн. Өнөөдөр бид хоёр Breaking Story 2-ын Breaking Story 2-ыг тоглож эхэлсэн. Ямар жоохон байсан бэ? За, эхэлцгээе. Хоолой молой сонсоод guys. Yeah. За. Баярлалаа. За. Тэгээ хамгийн амжилт юу энэ бичлэгийг хараад би бүр ухаалаг төгссөн чинь 2.5k. Анх удаа ийм их үзэлт аваад тэгээ Сая хүн залгаад гайхаад дахиад эхлэхээр айдаг байсан юм. Жишээ. Юу юм юм бэ? За, мэдэхгүй. Mobile Legends-ийн партнер юм. Epic болсон байна. Энэ бас компьютер дээр тоглосон шүү дээ. Яаж ч бичлэг хийгээ оров. За, сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдөр Таалж байна. 18 халаа. Би chapter 1-ээс нь тоглож эхэлье. Энэ хэдэн үнэтэй юм байна. Йоо, өстө жоохон байж. Өстө жоохон байж. За, тэгээд баахан FNAF бичлэг хийсэн юм. Энэ арай. Энэ нөгөө амжилттайсан болохоор ингээд За, сайн байцгаана. Roblox тоглосон би. Тэгээ шууд Blox Fruit бичлэг хийж эхлээл. Тэгээ бас дажгүй амжилттай байхаар нэлээн их Blox Fruit бичлэг хийсэн. 8 авсан байгаа. Бичлэгээр хэдүүлээ сайхан. Тэгээ T-Rex авсан. Дөөгөр Bounty Hunt хийсэн. Тэгээ Minecraft бичлэг маань хийж байгаа байхгүй юу? Йоо, бүр аймар амжилттай. 172 like guys. Эхэлцгээе залуусаа. Йоо, та нартаа баярлалаа. 172 like. Арай. Тэгээд хэдүүлээ. Хоо, юу village 8000 үзэлттэй. Тэгэн дараагийнх нь 13,000, энэ үсээ яа. Чи жоохон цайхан яар та. Би сонсохгүй. Boss. Бэр манай найз нэр boss гэдэг төрөлхөөсөө. За, энэ ингээд 13,000 үзэлт, 239 like, ер нь бол 200. Тэгээ нэг нь үгүй like хэдэн цаг маг тоглож энэ байж тэгээд энэ full. Аа, би миний сувгийн хамгийн амжилттай үед хөө. Би бол энэ ингээд бичлэг оруулах гэж оролдсон л доо. Яаж Minecraft татах талаар тэгсэн чинь тэгээ оруулаагүй. Тэгээд тэгсэн чинь миний Minecraft бичлэг аймар муу байсан шүү дээ guys. Тэгээл Roblox руу орж эхэлж байгаа юм даа. Гэж худлаа ярихгүй юу? <laughs> Энд нэг орсон юм заа. Энд нэг Roblox бичлэг хийгээл тэгэл буцаа Minecraft руу ороод тэгэл янз янзын тоглоом туршиж үзээл. Тэгэл нэг иймэрхүү одоо Minecraft бичлэг үргэлжлээд явна. Гэхдээ манай найз аялаа явчихсан болохоор би ойр Minecraft бичлэг орохгүй байх. Тэгээд эцэст нь хэдүүлээ 600 чадлаа. Надад тусалсан зөндөө хүн байгаа уу? Зөндөө хүүхдүүд байгаа уу? Жишээ нь Камада сунаар байлуу. Тий, энэ Камада юм байна. Камада. Одоо энэ охин юм шиг байгаа эрэгтэй ч юм аа. Тэгээ мэдэхгүй охин байх уу. Тэгээ 185 subscriber-тай бас дажгүй ээ. Бас энэ гача мача билүү юу гэдэг лээ. Мэдэхгүй нэг тиймэрхүү юм хийдэг хүүхэд юм шиг л. Тэг short мортноос аалдаг ээ. Йоо, huge shout out bro. Йоо. 76 sub. Намайг бүр дээрээс дагаж исэн нэг хүн байгаа. Хэвээ мундаг байна. Very sigma. А, мөрөн гэдэг юм байна. Тэгээд л та. Нараа бичлэг дээр наалж штэ. Намайг 600 хүрэхэд нэг дэмжсэн аймар сайн дүү маань байгаа. Дотны дүү маань байгаа. Алдар гэдэг. Пүү, бас дэлхийн дэлхийн мэдэрч штэ. Алж гин алж гинэ. За, тэгээ та нар хүсвэл найз хүсэлт явуулаарай. Хэдтэйг нь санахгүй байна. Алдар гэдэг гэдэг. Тэгээ намайг 580 хэд байхад. Баахан найзуудаараа subscribe дараарай гэж хэлүүлсээр байгаад 600 хүргэж өгсөн. Тэгээ бүр дээрээс намайг бас дагадаг. Тэгээд дахиад нэг хүн байгаа юм байна. Тэгээд тэр маань бол хэн гэж guys таагаарай. Хэн гэж бодож байна? Тийм ээ, энэ бол Золхүү. Yes sir, let's go. Dun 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 dun. Манай цэцэрлэгийн найз, сургуулийн найз, гурван давхрын найз. Тэгээд let's go. Золхүү гэдэг надтай хамт зөндөө олон бичлэг хийж байсан. Та нар Minecraft бичлэг үзсэн байлгүй дээ. Надтай хамт зөндөө олон бичлэг хийж байсан. Brawl Stars, Roblox энэ тэр гээд хамт бичлэг хийдэг. Ирээдүйд угаасаа хийн. Хийсээр ч байх болно. Тэгээд энэ гэхдээ миний бичлэг үздэггүй байх гэдэгт би аймар итгэлтэй байна. За тэгээ хайртай шүү. Бичлэг иймэрхүү байлаа. Миний санал байхгүй болсон. Яагаад гэвэл энд ч байна л даа. Юу энд байна л даа. Гэхдээ авчрахаас залхуурчлаа. Тэгээд зүгээр ингээд сууч. За тэгээ өнөөдрийн бичлэг үзсэнд баярлалаа. Special subscriber 600 хүрсэн. Тэгээд за би 13 настай. Тэгээд та нар 600 хүрч чадахгүй байлаа. Хайртай шүү guys. Баяртай. За дараагийн бичлэгүүдээр баг Roblox, Fortnite орно шүү guys. Fortnite орно. Fortnite. Тэгээд Roblox is come back. Roblox is coming back guys. Yeah. Woo woo. За тэгээд өнөөдрийн бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай..